打四只狗。这交给还就打四只。这头儿，有你这狗肉在，可以。Газуудга. За газуудгаас ямар байсан? Harry Potter-ийн цасар. Гой. Гой байсан уу? Harry Potter-ийн цасар. Газуудга гэсэн. Harry Potter. За чи Harry Potter би газуудга. Harry Potter. Үлдэг үнэн амар байсан. Сайн нэрээ нойлд орсон чинь хүүхэд үйлээд их чинь сонссон уу? Harry Potter нойлд доктор орсон нэг эмгтөө үйлээд байд юм байна. Та харсан уу? Тэгсэн чинь тэр нойлд доктор сүнс амьдрдэг юм байна. Нэг ингэсэн юм уу? Бид нар сайн хоол идсэн шүү дээ. Тэгээ хоолноос гарч ирээд нойлд орсон шүү дээ. Чи ээжтэйг хамт орсон уу нойлд? Орсон. Тэр доктор чинь сүнсэн эмгтээ охин байд юм байна. Чаа хоёр харсан уу? Харсан. Хав тэр охин амьдралсан. Тэр хоёр. Жинхэнэ амьдралсан. Тэр юу? Жинхэнэ амьд. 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 Тэр амьд. Хатаа уу чи би? Би уувай. Одоо эхлээ нэгэ хавж байгаа гэдэг. Хайлаа хугаж хавзаа. Чи эхэлж хавзаа. Оо нэгэ ямар амтам бай. Айла таагаад ами задлаад за өгч би хаана яна хуулж ярилцаад оо чихэ бэлхээ штт ал өгч дөө чи нэг хатта тэгээ дараа би тэгээ чи хатта ээ яца яа хатсан аа за амт ямар байна гай Бусадтай үлдэн шүү. Бусад хамгийн амттай. Бусадтай хоёр агаа. Бас авцсан баа. Хоёр агаа. Энийг бид таар авсан өөр. Хоёр ингээд хоёр. Хоон чи энэ бол ордон оруулаад харагч. Өчөөхч. Өнөө хаарчин ямар гоё юм бэ? Та хаацгаа. Биш үтэн хамгаал. Аа. Одоо наа чи гом дайсны бактери шүдэн дээр ч авчир. За сайхан нүүнийн шүдийг цоолно гэж байгаа шүү дээ. Би дараасаа хаадсан. Дараасаа хацхаар амархан байв. Аа, хүрээ арай. Мэлхээр хүрээ арай. Заавал орно ч хэрэггүй. Идэлтэй. Үчэн таа юм бэ? Хэ энэ үү? Бэш хөт. Шудаа мэдэ. Чөндө. Чөндө. Шүтэрэн дүүрэн дайсны тал юм бэ? Ада. Чөгшөдөг хацяа. Чөндө.
Яа, дүүр нь багтай. Нүүнийг цагаан биш тарай. Жинийх бүр ингээд шоколадаар шоколад өнгөтэй болчихсон. Харин нэг нэг дээр цагаан тэгээд доор зураг авчих би харья. За. Нүүний нааша шүтээ харуул та. За, одоо чи шүтээ харуул. Би шүлтээрээ тэмүүлээ. Аа шүлтээ гаажаа даа. Эй. Оо. Яагаад тэмүүлээ? Аа. Хата. Ой цагаан бай. Э шар авсан. Тэр бас цагаан болсон байна. Чи шүтээд хамгаасан. Шүсээр хамгаасан юм уу? Би хизээр хамгаасан. Окей. Аа, гоцаа.